байн хонгор аймгийн баян овоосмын ерөнхий боловсролын сургуульд 2020-2021 оны хооронд боловсролын яамнаас 2 тэрбум 292 сая 143,000 төгрөгийн хөрөнгө оруулалт, аймгийн хөрөнгө оруулалтаар 340 сая 350,000 төгрөг, сумын орон нутгийн болон сумын цэдрагын намын газраас 281 сая 75,000 төгрөг, нийт 2 тэрбум 913 сая 552,208 төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил хийгдсэн байна. Тус баяа овоосмын ерөнхий боловсролын сургуульд нь 2020 онд 240 хүүхдийн судалтаагаар 2.3 тэрбум төгрөгийн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шин сайхан сургуультай болсон. Энэ сургуулийн маань түүхэнд хамгийн олон хүүхдтэйгээр энэ сургуулийн үйл ажиллагааг явуулаасай, тэр бүхэн байгальд нь бас энд сурч хөгжөөсэй гэсний үндсэн дээр орон нутгаас болон аймагаас боловсролын яамнаас шинжлэх ухааны газраас олон хөрөнгө оруулалтуудыг авсны нэг нь бол одоо энэ манай энэ урлагийн зал байж байна. Манай энэ урлагийн заалд болохоор манай хүүхдүүдийн урлаг гоозон мэдрэмж эндээс хүүхэд хөгжих юм бүхэл боломжоор хангаж өгч боловсрол шинжлэх ухааны яамнаас 20 ширхэг морин хуур, тэгээд дээрэс нь энэ одоо энэ бидний ард харагдаж байгаа энэ цахилгаан хөгжмийн ком, үлээвэр даралтад хөгжмнүүд, үндэсний хөгжмнүүдийг бүгдийг ингээд шинжлэх ухааны яамны хөрөнгө оруулалтаар ингээд шийдэж авсан байгаа. За энэ бидний энэ зогсож байгаа энэ сайхан өргөний маань ерөнхий үйл ажиллагаагийн болохоор нар мандал хувьцаат компаниас манах орон нутгийн санхүүжилт дээр ингээд энэ урлагийнхаа заалын тогтолтын үйл ажиллагаа хийсэн байгаа. Манай сургуулийн үйл ажиллагаанд бол ер нь олон бүтээн байгуулалт бол орон нутгийн шинж чанартай хөрөнгө оруулалтуудыг удаа дараалан хийж ирсэн бол ерөнхийд нь бол давчхан дурдах юм бол 2023 онд аймгийн орон нутгийн санхүүжилтээр 240 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар эрхтэй дотор байрныхаа засварын үйл ажиллагааг хийсэн бол сум орон нутгийн хөрөнгөөр 1981 онд ашиглалтанд орсон эмэгтэй дотор байр буюу 100 хүүхдийн дотор байрыг манайх хуучин сургуулийнхаа үйл ажиллагаанд ашиглаж иржсэн байрнуудаа 98 сая төгрөгийн санхүүжилтээр ангиудаа жижиг тасгуудад хуваагаад энэ дээрээ болохоор эмэгтэй дотор байрны үйл ажиллагаагаа явуулж ирсэн. Энэ үйл ажиллагаагийн маань бас аймаг орон нутг маань дэмжиж нэгдсэн үндэсний байгууллагын санхүүжилтээр бас дотор байрны маань сурагчдын ая тухтай байх боломжийг хангаж өгч дотроо 2 дүүштэй 4.0-той ийм суултууртай ийм арим цэврийн байгууламжийг бас шийдвэрлж өгсөн байгаа. За энэтэй холбоотойгоор бас хүүхдүүдийн маань ая тухтай байдал хангагдаж өнгөрсөн оны 23 оны төсөв дээр аймгийн орон нутгийн санхүүжилтээр хийсэн ажил дээр нь болохоор бас манай сургуулийн 81 онд бас ашиглалтанд орж исэн 80 хүүхдийн дотор байрны маань хүчин чадал дээрээсээ яг хуучин систем дээр тавигдчихсэн арим цэврийнх нь бүхэл байгууламжуудыг дээд доод давхартаа шийдвэрлж өгснөөр хүүхдүүдийн ая тухтай амьдрах нөхөн жирлэг халах юм үйл ажиллагаа бол үндсэндээ манай сургуулийн хэмжээнд бүрэн шийдэгцэн гэж хэлэхээр болж байгаа. За ингээ хүүхэд хөгжүүлэх чиглэлээр бол нэлээ олон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг хийж ирээд боловсрол шинжлэх ухааны яамнаас 20 онд манай сургуулийг ашиглалтанд ороход нийтдээ 120 ширээ сандал, тэгээ багшийн сепнүүд, дээрэс нь бол телевизүүд, номын сангийн иж бүрэн ширээ сандлын асуудлуудыг бүрэн яамнаас ингээд шийдэж өгсөн байгаа. Гадна талбай бид нар спортын цогцлбор талбайг байсан. Тэгээд энэ гадна талбай зохион байгуулалт дээр бид нар өөрсдийнхөө хүч хөнгөөр тэгээд орон нутгийн маань удирдлагууд дэмжлэг болгож гадна сагсны шийд ийм талбайг хийж өгсөн болвол бас энэ шинжлэх ухааны газраас өнгөрсөн онд манайх дээр ногоон байгууламж байгаль дээлтэй байх үүднээс нь биднэрт 16-гийн харьцаатай хүлэмжийг гадна талбайд бол байршуулж өгсөн байгаа. За ингээд ийм олон бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлуудыг хийж манай сургуулийн үйл ажиллагааг дэмжиж хамтарч ажиллаж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. За сайн байцгаана уу. Энэ ингээ манай сургуулийн ерөнхий шатныхаа доотлыг ашиглаад сурагчдаа зориулад энд шаттар даамныхаа юм клубыг ерөнхий шатныхаа дор зохион байгуулсан байгаа. За энэ манай шаттар даамны дугуйланг болохоор манай математикийн бөгш, хувь төгөлдөр бөгш маань явуулдаг. Нодны аймгийн аврагт яваад ихний 7-8 чагсчаад ирсэн. 100 бодолт амаараа шатраараа болохоор хүүхдүүд нь 12-3-т орчоод ирсэн байгаа. Энэчлээ хэд болохоор манай сургуулийн 4 баг тоогдчих, 1 баг ингэж энэ шатныхаа доотлыг тогтчулж хийсэн хэсэг маань энд харагдаж байна. Мөн 2023 оноос 24 оны хичээлийн жил багш ажилчдын хөрөнгө оруулалтаар шатныхаа доотлыг эко клуб болон тогтчулсан байгаа. Үүн дээр 2024-25 оны хичээлийн жил нийт 25 хүүхд хөгжүүлэх чиглэлээр сонгон дугуйланг хичээлүүлж байгаа. Үүнд эко клуб, шатар даамны сонгонуудыг энд хүүхд хөгжүүлэх чиглэлээр явуулж байгаа. За намайг Баярхуу гэдэг. Энэ сургуульд физик мэдээлэлч багшаар ажилладаг. За энэ болохоор багш хөгжлийн өрөө байгаа.
энэ дээр болохоор багш нар сууж хамаг одоо тайлан төлөвлөгөө хөтөлбөр төлөвлөгөө бүх юм хийдэг хурал зөвлөгөөнөө бас хийдэг. За энэ өрөөгөө болохоор бид нар 2024 онд за дотоод нөөц болцоо болон сумын цэцэг дараа Хатанбаатар нэмэлтээр энэ өрөөг ингээд төгчөөлж бий болгосоо. За энэ жирээсээ сургууль баг дунд яваад заахарын нэгдлийн бүх ажил явагддаг. За хөтөлбөр төлөвлөгөө гаргахад ингээд бүх фрэйм төрөд ингээд оруулаад зэрэг тавьцсан. Хөгжих боломжоор бол бүр ангагц ингээд ажиллаж байна. Ер нь бол боловсролын шинжилтийн энэ ирэн үед бол бүх сургуулиуд захин кабинеттэй болох юм шаардлагатай болсон. Яалтчгүй энэ технологи хөгжиж байгаа, глобалчлагдж байгаа нийгэмд бол манай сургуулийн хүүхдүүд бусдад хамтран цаг үеэ мэдэрч бусад хүүхдүүдээс тутахааргүй юм боломжийг бид нар бүрдүүлж өгөх гээд боловсрол шинжилх ухааны яамны ингээ гурвалсан гэрээтэйгээр энэ захин кабинетийг байгуулсан байгаа. Энэ захин кабинет маань болохоор энэ дээр манай сургуулийн хүүхдүүд одоо персэн, эдүүтэн ийм хөтөлбөрүүдийг ингээ хэрэгжүүлдэг. Энэ хүүхэд болгон компьютертэй, хүүхэд болгон ноутбуктэй байна гэдэг бол энэ ухаалаг мэдээллийг өөрөө өөрсдийнхөө мэдлэгийн хүрээнд бол ашиглах боломжийг бол бүрэн нээж өгсөн ийм сайхан ажил арга хэмжээ болсон гэж үзэж байна. За боловсролын шинжилгээ өрөөнд эдүүтэн хөтөлбөр маань хэрэгжиж эхлээд байгаа. 2023-24 оны хичээлийн жил болохоор 4-5 дугаар анги маань хэрэгжүүлж эхэлжсэн бол энэ хичээлийн жил болохоор 2-3-4-5 ингээд нийтдээ ингээд 4 бүлэг хичээлж байгаа. За энэ болохоор 2024 оны сангуучлал дээр спортын цогц хэрэглэгдэхүүнтэй болсон манай сургууль. За тэгээд тестний бандангууд болохоор одоо сургуулийн коридорт хоёр байрныхаа коридорт ингээд байрлуулсан хүүхдүүдийн ингээд чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх дээр ингээд анхаардаг. За энэ болохоор ерөөсөө дандаа яамны сангуучлалтэр 2024 онд хийгдсэн ажлууд байгаа. За бусад хэрэглэгдэхүүнүүд бол дандаа спорт залндаа хэрэглэгдэх спорт залндаар бүгдийг ингээд бас байршуулсан байгаа. За тус сургууль нь 2023-24 оны хичээлийн жилд хүүхд хамгааллын чиглэлээр нэлээд олон бүтээн байгуулалттай ажлуудыг сум орон нутгтайгаа иргэдийн хурлтайгаа хамтарч хийсэн байгаа. Энэний нэг том ажил нь болохоор хүүхд хамгааллын чиглэлээр сургууль дээр үйлдвэрийн дээрхлэлт гарах эрсдлээс сэргийлэхийн үүднээс бүх ангиудаа хяналтын камерыг тогтоож мөн сургуулийн гадна дотны орчин дээр нийтдээ 26 чиглэлд юм хяндаг юм хяналтын камерыг болохоор сумын засаг даргын хамгийн газартай хамтарч ингэж хийж хэрэгжүүлсэн байгаа. Одоо энэ ихт манай бүх ангиуд юу нэг сарын бичлэгтэй бичлэг хадгална. Тэгээд хөдөлмөө мэдрэгчтэй ийм камерыг суйрлуулж өгсөн байгаа. За манайх ингээ орон нутгийн хөрөнгө оруулалттайгаараа үдийн цайныхын гал тооны хөөрөмж бүгдийг шинжилсэн байгаа. Бүрэн бүрэлдэхүүн дээр шинжилсэн. А үүнд маань 1-р хаалтны тагаа, 2-р хаалтны тагаа, жигнүүр, тэгээ хоол халуун байлгагч, шарга шүүгээ эдгээр хөрөнгүүдийг шинжилсэн байгаа. Аяг тавах тагч байна. За манай 2023 онд яамны хөрөнгө оруулалтаар 435,000 төгрөгийн 16 хэмжээтэй хүлэмж татсан авсан байгаа. Үүндээ ингээд манайх одоо ингээд дотоодын нөөц бололцоогоо ашиглаад хүлэмжний ногоо тарьж байгаа, өгөрцөй, пондор зэрэг тарьж байгаа. А мөн 25 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 21 онд сум орнотгийн хөрөнгө оруулалтаар пурга автомашин шийдсэн байгаа. А пурга автомашинтай босноор манайх одоо ийш тийш хөдөө гадаа хүүхдүүдийн тэмцээн уралдаанд явах боломж маань нөхцөл нэгдэж байгаа. Өмнө манайх тийм машин төрх хангагдаагүй болохоор их хэцүү байсан. За мөн манайх энэ хүүхдийн тоглоомын талбайгаа ингээд хайсжуулаад хашаажуулаад ингээд шийдсэн байгаа. Энэ маань сум орнотгийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн ажил. Мөн аймгийн төлөөлөгч сайн жаргалгын дэмжлэгтэйгээр ингээд ийм сайхан хашаа хийгдсэн. Манай сургуулийн зааланд нь болохоор орон нутгийн хөрөнгө оруулалтаар 58 сая төгрөгийн хөрөнгө оруулалт орж их засвар үйл ажиллагаа хэрэгжсэн. Энд нь болохоор спортын хэрэглэгдэхүүн бүхний дэвжийг шийдэж өгснөөр сурагчдынхаа дунд бүхний спортоор сонирхох, хичээлэх сонирхолтой хүүхдүүдэд бүхний сонгоныг чөлөөд бүх үндэснийг өгсөн хоёр төрлөөр оруулаа явуулж байна. Заалны будаг дотордл энэ акустик гавтанд нь болохоор 32 сая төгрөгийн хөрөнгө оруулалт орж бусад юмуд нь болохоор спортын хэрэглэгдэхүүн болон бус зардал дээр тавигдсан байгаа. За манай байр 1982 онд 100 хүүхдийн дотуур байраар ашиглалтанд орсон. 2020 онуудад хичээлийн байраар ашиглагдж байгаад 2020 онд мөн орон нутгийн санхүүжилтээр 98 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар эмэгтэй дотуур байраар засварлан шинжлэгдсэн. Одоо эмэгтэй дотуур байраар ашиглаж байгаа. 2020 онд нэгдсэн үндэсний байгууллагын өвсний үндэс хөтөлбөрөөр 98 сая төгрөгийн ариун цэврийн байгууламж ашиглалтанд ороод одоо ашиглаж байна. Байрны зориултаар ашиглалтанд ороод багш ажилчид
захиргаа аж ахуй ажилчид албан хаагчид маань өөрсдийн сэтгэлээр тогтолж үйлчлэгээ хийсэн. За тухайлбал одоо дэд давхарт нэг дасгийг маань Сумын засаг даргаа Хатанбаатар гэр бүлийн хамт тогтоулсан. Бусад бүх тогтолцоодыг багш ажилчид баг болон ажилд тогтоулж ирсэн. За мөн хүүхэд усуух нөхцөлийг бүрдүүлж боловсрол соёл шинжилгээ ухааны газраас ус шимшүүлэгчийг өгч байрны хүүхэд халуун хүйтэн усуух нөхцөл болцоогоор хангагдсан. Энэ манай дотор байрны хүүхэд хөгжлийн төв. Энэ хүүхэд хөгжлийн төвийн тогтолцоотыг маань боловсрол шинжилгээ ухааны газраас 18 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар тогтоулж одоо хүүхдүүд ашиглаж байна. Манай сургуулийн энэ эрхтэй дотор байр нь болохоор 1981 онд ашиглалтанд орсон юм дотор байр байгаа. Ингээд 2023 он дээр аймгийн орон нутгийн хөрөнгө оруулалт санхүүжилт дээр 250 сая төгрөнд их засварт орсон ийм дотор байрыг бид нар хүлээж аваад үйл ажиллагаа нь 24 оны 1 сарын 6-ны өдрөөс эхлээд ашиглалтанд хүлээж аваад үйл ажиллагаагаа явуулаад эхэлсэн байна. Энэ манай сургуулийн энэ дотор байрны хүүхд хөгжлийн төв байгаа. Эхтэй дотор байранд хүүхдүүд маань чөлөө цагаараа шатар даан тоглох ийм боломжийг бүрдүүлж өгсөн. Сумын засаг даргын хамгийн газрын хөрөнгө оруулалтаар энэ буйдан энэ хүүхдийн ширээ бусдууд энэ бол дотоод багш ажилчдынхаа нөхц боломжийг ашиглаж ингээ бүрдүүлсэн хамтарсан хөрөнгө оруулалттай ийм хүүхд хөгжлийн төв өрөө байгаа. Манай энэ өрөө болохоор эхтэй дотор байрны маань сурагчдын чөлөө цагаа зүг болгосон өнгөрүүлэхэд зориулж бид нэр хамтын хүчээр ингээд тогтчулсан ийм өрөө байгаамаа. Өмнө манай сургуулийн хүүхдүүд болохоор нөгөө энэ байрыг ашиглалтанд авахаас өмнө эрэгтэй сурагчдаа нөгөө халуусанд оруулах боломжгүй байсан. А энэ хөрөнгө оруулалт буюу санхүүжилтийг шийдвэрлэж өгснөөрөө тухайн дотор байранд амьдарч байгаа хүүхдүүдийн ая тухтай байдлыг хангаж өгөөд энэ дотор байранд манай хүүхдүүд өөрсдөө усандаа орно. Гинтлийн өрөөнд нь болохоор хуцаа угаалгах, эндүүдүүлэх ийм ажлуудыг ингээ хийдэг байгаа. Энэ үйл ажиллагаагийн манд дэмжиж Сумын засаг даргын хамгийн газраас угаалгын машин, эндүү, тэгээд ойр зүрийн наацхийн ахуй хэрэглээний зүйлүүдийг шийдвэрлж өгсөн байгаа. Манай энэ хүүхдүүдийн манд дотор байрны хоолны зал байгаа. Энэ хоолны залны маш ширээ сандлыг болохоор аймгийн иргэдийн урлын төлөөлөгч далайн сайн жаргал ивент гэж энэ санал ширээнүүдийн асуудлыг шийдвэрлж өгсөн байж байгаа. А манайх бол ер нь бол 3 удаагийн татаа авалтын тоног хөрөлд татсан байгаа. Яамнаас 2 удаа, орон нутгаас 1 удаа шийдүүлсэн байгаа. Энэ маань 2023 онд яамнаас татсан гал тооны тоног хөрөмж байгаа. За тухайлах юм бол манайх том шаргал шүгэнүүд татж ирсэн байгаа. Эндээ хүүхдийнхэн боог татхыг хайрж байгаа. Тэгээ 1-2 дугаар хаосны тогоо. Тэгээ жигнүүр, бэлтгэлийн ширээ гэсэн тоног хөрөмж татж ирсэн байна. За тус сургуулийн энэ олон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж төрлөх сум сургуульда хүүхдүүд сурч хөгжих боломжоор бүрэн хангагдсан. А альч сургуулийн альч нөхцөл орчинд ирсэн гэсэн манай сургуулийн орчин нөхцөл бол үнэхээр орчны тогтолцоод бол маш сайн хийгдэж хэлээ. Одоо ингээд хүүхд хөгжих боломжоор бүрэн хангагдсан энэ сайхан сургуулийн маань үйл ажиллагаа өдрөөс өдөрт сараас сард мөчөөс мөчт ингээд хөгжлийн үйл ажиллагаа маань энэ манай сургууль дээр өрнж байна. Ингээд та бүхнийг манай сургуулийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын үйл ажиллагаатай танилцсанд баярлалаа. Баян Хөнгөр аймгийн Баян Ува сумын эрүүл мэндийн төвөнд нийт 15 хүний орон тоотоогоор ажиллаж байгаа бөгөөд жилдээ дунджаар 300 гаруй иргэнийг эмнэлэгтэй хэвтүүлэн эмчилж 6000 гаруй иргэнд үзлэг хийж шинээр 40-аас 50 жирэмсэн эхийг хяналтанд авч 0-аас 5 насны 300 гаруй хүүхдэд сар бүр гэрийн эмнэлэг хийж диспансерийн хяналтанд 200 орчим хүнийг авч 300 гаруй удаа алсын дуудлаганд явж эрүүл мэндийн тусламж үйлчилгээг тасралтгүй үзүүлэн ажиллаж байна. Мөнгө 32 нэр төрлийн шинжилгээг жилдээ дунджаар 1000 гаруй хүнд хийж байна. Тус эрүүл мэндийн төвд 2020-2024 оны хооронд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 341 сая, аймаг сумын хөрөнгө оруулалтаар 258.5 сая төгрөг, өөрийн болон хандив тусламжийн хөрөнгөөр 53 сая төгрөг, нийт 652.5 сая төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил өрнсөн байна. За 23 онд манайд төсвийн хөрөнгө оруулалтаар за нэлээдгүй ажлуудыг хийгцэн. За одоо энд хүлээх бас эхлээ танилцуулаа явъя. Төрийн сахилгын амжилтгийн аппарат гээд энд аппарат байгаа байхгүй. За энэ аппаратыг орон нутгийн хөгжлийн сангаас шийдвэрлсэн. 7 сая төгрөгөөр манай тавчсан байгаа. За энэ бол одоо нөгөө аймаг орон нутгаар руу явах урсгалыг багасгаад эндээ одоо зүрхний сахилгын амжилтгийг хийгээд хүнээ оншлоод явах боломжтой юм аппаратыг шийдчихсэн. За мөн одоо мобайл технологи гэдэг энэ эрүүл мэндийн яамнаас олгосон юм.
За энэ одоо яадаг вэ гэхэлээр алсын дуудлаганд явход энэ одоо эхо харах боломжтой. Ийм маш гоё хавраад байгаа. За одоо энэ таблеттаас энэ юугаа холбочно. Тэгвэл эхоны энэ даачгаа холбочно. Тэгээд шууд одоо жишээлбэл одоо уман гад урах жирэмслэлт хэвлийн одоо гэмтэл одоо цус алдалт эднэр байна уугүй юу гэдгийг шууд онцлох боломжтой. Ингээд даачгараа шууд тавиал эндээ тэлгэцэн гараад ингээд онцлогддаг юм гоё хавраад байгаа. За энийг одоо эрүүлэн яамнаас болгоцсон байгаа. За ийм хавраад байна. За мөн 22 онд манайх энэ хялтын монитор гээд хүнд өвчнүүдийн бүх одоо үзүүлэлтүүд гарч ин даралт пүүс ингээд хуранд нь хийгээл хянаа явах боломжтой юм хавраадыг бас шийдвэрлсэн байгаа. За мөн өөрийн хөрөнгө оролтоор төр хөрөний орыг бас шийдчилсэн байгаа. Энэ төрхийн шин ортой болсон. За галтгоонд бас бүрэн одоо тоног төхөөрөмж энэ жил хангагдсан байгаа. За 20 сая төгрөгийн тоног төхөөрөмжөөр манай галтгаа тоноглогдсон. За энэ бол нөгөө 3 дамжлаг угаалгах цэвэрлэгээний 3 дамжлагын тоног төхөөрөмж байна. За мөн хатагш шүүгээ. Хатагш шүүгээ. За тэгэд энэ 50 өрүүд байна. Никл 50 өр. За төмөр бандантай бас мөн болсон байгаа. За дээрэс нь 2 дугаар хоолны таваа манайх өөрөө хоронгуултаараа шийдсэн өмнө онд. За энэ онд болохоор энэ жигнөр маш олон таслагатай дотроо. За мөн токов тэгээд 2 дугаар хоолны тоогоо ингээд бүрэн за мөн хөргөгч хөлдөөгч гээд ингээд ер нь бол галтгоо 100% тоног төхөөрөмжөөр хангагцсан энэ онд. Галтгооны тоног төхөөрөмжийг эрүүл мэндийн яамнаас олгоцсон. За мөн 2021 онд ийм 2 хүнд өвчтний орыг бас ханьвар шийдсэн байгаа. Энэ ер нь хүнд өвчтний ор واخгүй. Тэгээд нэг дэшээ өрөх нөгөө доошо буулах юм юутай зориулттай. За нөгөө ковидын жилүүд 2021 онд манайх маш их нөгөө нөөцийг бүрдүүлсэн. За энэ болохоор сум орон нутгийн онцгой комиссаас 24 сая төгрөний хамгаалалт хувцас хэрэгслийн нөөцийг бүрдүүлсэн. За мөн эрүүл мэндийн яам, за эрүүл мэндийн газар, за манайх бас өөр дотоод нөөц боломж осон хувийн хамгаалалт хувцас хэрэгсэл, за тэгэл ариутгалын боц ковид үед хэрэглэгдэх бүх нөөцөө бүрдүүлж ажилласан. За үүний хүчинд бид нар бас нөгөө ковидыг бас нэлээ амжилттай эндэгдэлгүй давсан багаа. Мөн ковидын жилүүдэд хуучин цэцэрлэгийн байрыг эмнэлгийн зорилтоор тохижуулаад эмнэлэг дийлгэсэн 20 ортой эмнэлэг дийлгэж бас ажилласан. За манайх энэ уламжлалт сэргээн засгийн ийм тусгай өрөөтэй. За нэлээ хэдэн ийм уламж сэргээн засгийн тоног төхөөрөмжүүдээр хангагцсан. За ер нь архан хууч өвчтэй хүмүүс, өндөр наснууд маш хөшлөлдөг. За Европ эмчилгээг бас уламжлалт эмчилгээтэй хослуулж эмчлэхэд бас үр дүнтэй байдгаа. За 2021 онд одоо шинээр энэ ОЧ аппаратыг авсан, шаргалгын аппаратыг. Энэ аппаратыг авснаар нөгөө хатаг, мундас, үйний өвдөлт эднэр хэтиан туяагаар шарж эмчлэх ийм ачааллттай аппарат байгаа. За манай эмчилэг нь 1946 онд анх байгуулагдсан эмчилэг. Тэрнээс хойш улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нэг засвар хийгээгүй байжгаад за 2022 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 50 саяар, за хандив тусламж дотоод орлогоос 200 сая нийт 250 сая төгрөгийн их засварыг хийсэн, гадна татна их засварыг хийсэн баа. Инженеэр бас үйлчлүүлэгчдийн ажилчд болон үйлчлүүлэгчдийн ая тухтай ажиллах, за үйлчлүүлэх боломж өртсөн. Сумын эрүүл мэндийн төвд хийгдэх одоо бүх төрлийн шинжилгээг манайх одоо хийдэг. За энэ онд цусны шинжилгээний аппарат, за шээсний шинжилгээний аппаратаа шийдсэн байгаа. За цусны шинжилгээний аппаратыг болохоор эрүүл мэндийн яамны хөрөнгө оруулалтаар шийдсэн. За шээсний шинжилгээнийхээ аппаратыг манайх өөрийнхөө орлогоор шийдсэн байгаа. Эрүүл мэндийн яамнаас за туулах чадвар сайтай лан 78 машиныг олгосон байгаа. 170 сая төгрөгийн өртөгтэй. За тус машин олгоцноор одоо алсын дуудлага, аймагт өвчтөн хөргөлт одоо ийм тусламж үйлчлэгийг одоо цаг алдалгүй шуурхай хөргөж байна. Баян Хонгор аймгийн Баян Овоо сумын хүүхдийн цэцэрлэгт
Инженери багш нарын сургалтууд ажиллагаа төлөвлөн өдөр тутмын хичээлийн хэрэглэгтүүнээ боловсруулж гарын авлага болон тарах материалыг хэрэгжүүлэн ажиллаж байна. 2024 онд боловсролын яамнаас 3.8 сая төгрөгийн багшийн ширээ сандлыг нэмэгдүүлэн ажилласан. 2020 оны сумын засгийн газрын хамгаалагч газраас 7.7 сая төгрөгийн гэрээ мод дорож 1.6 сая төгрөгийн зөөлөн эдлэл цагаан хэрэгслийг нийлүүлснээр явуулын цэцэрлэгийн хүмүүсийн одоо цагаан хэрэгсэл ор хүнчлийн тав болон цагаан хэрэгслийг одоо бүрэн хангаж өгсөн. За манай гал тав нь болохоор 2021 онд боловсрол шинжилгээ ухааны яамнаас 32.7 сая төгрөгийн гал тавны тавног төхөөрөмж болон багш хүүхдийн ширээ сандлаар нийлүүлсэн эрүүл аюулгүй орчинд хүүхдийн хоол хүнсийг бэлтгэхэд тав тухтай сайхан ажиллаж байна. 2021 онд улсын төсвийн 1.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар орчны стандарт нийцсэн цэцэрлэгэн барилгатай болсон бага насны хүүхдийн сурч өгчих орчныг бүрдүүлсэн бодтой хөрөнгө оруулалт байлаа. Шинэ барилга ашиглалтанд орсноо хүүхдүүдийн сурч өгчих орчин сайжирч боловсрол шинжилх ухааны яамнаас 13 сая төгрөгийн тоглоом хангах нийлүүлсэн. Ингэснээр хүүхдүүдийн тоглох орчин бүтсэн. 2020 онд боловсрол шинжилх ухааны яамнаас 2.6 сая төгрөгийн 2 угаалгын машин 1 цэвсүрлэлт нийлүүлж ингэснээр бидний ажиллах орчинг хөнгөвчилж өгсөн байгаа. Тус баяа уусмын цэцэрлэгт 2023 онд боловсролын ерхий газраас 10.2 сая төгрөгийн өртөг бүхий ээж бүрэн 2 гэр ирсэн байгаа. Энэ нь болохоор хөдөөгийн малчин айл өрхийн 02-аас 05 насны хүүхдүүдэд хувьсч сургалтын орчин бүрдүүлэхэд эргээр нөлөөлсөн таатай хөрөнгө оруулалт болсон. 2024 онд боловсрол соёл шинжилгээ ухааны яамнаас 3.9 сая төгрөгийн өртөгтэй хүүхдийн хөгжлийг дэмжих бие тамирын ангийг хэрэглэхтүнийг бий болгоно нийлүүлсэн. Ингэснээр хүүхдийн сурч хөгжих орчин бие бялдрыг хөгжин дэмжин ажиллаж байна. Баяа уусмын цэцэрлэгэн дуу хөгжмийн нэгдсэн анги танхимгүй байсан. 2024 оны 3 дугаар улиралд боловсролын яамнаас бидний хүсэлтийн дагуу 10 сая 400 мянган төгрөгийн өртөг бүхий дуу хөгжмийн тоног төхөөрөмж ирсэн байгаа. Энэ бүхнийг манай багш нар бага насны хүүхдийн сурч өгчих боловсролд нь техник тоног төхөөрөмжөө иж бүрэн ашиглаж байгаа нь таатай байна. Монгол улсын ерөнхийлөгчийн туслах даваа талаас наачлахаар 30 сая төгрөгийн тоглоом нийлүүлэгдэж хүүхдийг багаас нь бүтээлч чадварлаг хүмүүс болгон төлөвшүүлэхэд томоохон суур болох орчин үеийн дэвшилтэд хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Сургуулийн өмнөх боловсролын чанар хүртэмжийг дэвшлүүлэхэд хамтран ажилласан сум орон нутгийн удирдлагууд, эцэг эхчүүд та бүхэндээ хамт олонныхоо өмнөөс баяр талархсанаа илэрхийлэхэд таатай байна. Баян Хонгор аймгийн Баян Ова сумын соёлын дүүн, дараагийн хөгжмийн мөгш, номын санж, бүжгийн багш, соёлын өвийн ажилтан үйлчлэгч гэсэн 6 хүний оронтойгоор соёлын бүтээлч үйлдвэрлэлийг цогцоор нь хөгжүүлж, соёлын бие тва бие тус өвийн залгамж халааг бэлтгэх эрхэм зорилготойгоор соёл олон нийтийн арга хэмжээг зохион байгуулан ажиллаж байна. Тус соёлын төвд 2020-2024 оны хооронд орон нутгийн хөгжлийн сангийн нийт 43 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдсэн байна. За манай сумын соёлын төв нь за 6 одоо хүний орон тоотойгоор үйл ажиллагаагаа эрхлэн явуулж байгаа. За энэ одоо хөрөнгө оруулалт гэх юм бол орон нутгийн хөгжлийн сангаар манай энэ дэлгэц одоо 16 сая төгрөгөөр үтсэн юм дэлгэц байгаа. За манай энэ төрийн далбаа нь суурьтайгаа тухтайгаа за нутгийн тэр сайхан далбаатай нийтдээ 2 сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалт орон нутгийн хөгжлийн сангаас шийдвэрлсэн байгаа. Ингээд 2020 онд за энэ
одоо мянгатай яригч энэ нийт 2 нам за 2000 за мих ширнэ за ингээд дагалтдах тоног төхөөрөмжүүдтэй ингээд нийт 25 сая төгрөгийн хөрөнгө оруулалт. 25 сая төгрөгийн хөрөнгө оруулалтанд одоо манай энэ зааланд байгаа энэ дээр байгаа энэ одоо диско гэрэл Spark гэсэн энэ гоё гэрэл байна. За энэ хойтлын одоо энэ бас диско гэрэлнүүд байна гэсэн энэ 25 сая төгрөгөндөө ингэж орж байгаа. Ийм гэрэлтүүлгүүд тус тус байна. За эх одоо 2025 онд манай соёлын төв нь за тамгын газрын засаг даргын тамгын газрын одоо мэдлийн одоо өмчийн газруулах газрыг өмчийн албаар дамжуулж аймгийн иргэдийн хурлаар хилцүүлэн өөрийнхөө байгууллагын албан ёсоор шилжүүлэн авч за зураг төслийн кампанд хамтснаар одоо шин соёлын төвийнхөө ямар ч үсэн зураг төслийг гаргачих хэмжээнд одоо явж байна. За бид бүгд одоо дотоод нөөц болцоогоо ашиглан соёлын төвийнхөө одоо хойтлын артлын чүүл хөшгийг одоо шинээр янзлан за мөн одоо бэлтааныхаа бүрэн бүтэн байдлыг дутууг нөхөж за дээр нь бас ард иргэд төмөн олныхоо одоо тав тухтай байдлыг бий болгохын үүднээс ийм сайхан хулдаасыг авч хоёр талынхаа шатан дээр дэвсэж голоор одоо үндсэндээ 13 метр хулдаас одоо авч хөрөнгө оруулалт одоо дотоод нөөц болцоогоо ашиглан хийж байгаа. Дээр нь манай соёлын төв за дуу хоор соёл урлагаар байнгард одоо хөгжөлд багцуулаар дэвгдэг одоо хөгжөө байсаг зэрэг үндсэн үйл ажиллагаа нэг чиглэлээр хоёр сайхан спикертэй болж за нэг принтерийн асуудлыг дотоод нөөц болцоогоор шийдэж за нэг 3,133,000 төгрөгийн үнэ бүхий компьютероор одоо өөрсдийнхөө нөөц болцоог ингэж хангахан ажиллаж байна. Энэ 24 онд манай соёлын төв за засаг даргын одоо тамгын газар одоо орон нутгийн хөгжлийн сангаас 280 гаруй сая төгрөгийн орон нутгийг судлах музей одоо Баянхонгор аймгийн Баяа Уусамда байгуул сая 24 оны 10 сарын 4-ний өдөр албан ёсоор за сумын засаг дарга Хатанбаатар одоо тамгын газрын дарга Авдсан Сүрэн Баянхонгор аймгийн соёл урлагийн газрын дарга Пүрв Давга за мөн Түүхий Ухааны музейний мэрэгжилтэн за соёлын үеийн мэрэгжилтэн гэсэн бүрэлдэхүүнтэй албан ёсоор одоо нээлттэй хийсэн байгаа. За Түүхий Ухааны музей мэн Баянхонгор аймгийн 18 сумдаа бараг байхгүй хэмжээний одоо том талбайтай их сайхан музей бий болсон. Энэ дээр одоо Баяа Уусамын одоо уу улс ургамал ан амтэн за мөн ард иргэдийн гар дээр байгаа үзмрүүдээр баяжилт хийж үнэхээр бас одоо түүхэн сайхан үйл ажиллагаа болсон нь бас бид бүгдийн ажлын нэг амжилттай нэг үндэс болох гэж бодож байна.